Монгол орны ой модыг устгаж дараа талд оруулж байгаа хөнөөлт шавьжийн сөрөг нөлөөллийг багасгах тэр бум мод хөдөлгөөнд хүнэмрээ оруулж айн төлөв байдлыг сайжруулах хамгаалахад чиглэн эрүүл ой төслийг хэрэгжүүлэх гэж байна. За төслийн хүрээнд мөн айн салбарын хүний нөөцийн чадахыг нэмэгдүүлэх чиглэсэн ажлуудыг хийх юм. Байгаль орчин аялал жуулчлалын яам засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг ойн газар Rio Tinto Монгол компани олон улсын байгаль хамгаалалт нийгэмлэг төрийн бус байгууллага хамтран хэрэгжүүлж байгаа эрүүл ой төслийн нээлтийн үйл ажиллагаа өнөөдөр боллоо. SCC-ийн олон улсын байгаль хамгаалалт сан Rio Tinto Монгол компани байгаль орчин аялал жуулчлалын яам хамтарсан 300 мянган газар дээр буюу 1 тэрбумаар тоологдох ийм хэмжээний модыг одоо авч хамгаалж авч үлдэх. Дээрээс нь судалгаа шинжилгээний ажлуудыг хамтарч хийх мөн одоо карбон маркеттэй холбоотой асуудлууд за дээрээс нь бол бид нар цаашдаа ирээдүйд ямар хэмжээний ойн санг Монгол улсад үлдэх вэ гэдэгтэй холбоотой асуудлуудыг бол хамтын ажиллагааны хүрээнд тэр бүмүүд үндэсний хөдөлгөөний хүрээнд хийхээр болсон. Сүүлийн хэдэн 10 жилийн уур амьсгалын өөрчлөлт тэр дундаа температурын өсөлттэй холбоотойгоор модны ойн экосистемийн одоо хүнээр ярих юм бол эсэргүүцэн сулгарч байгаа энэ мөчтөө зэрэгцээ шавьчны үед бол температур өндөр байхаараа таатай орчин бүрддэг. Тэгэхээр нэг өсөндөө гол эдсдэжэл нь болдог модны маань биеийн эсэргүүцэн сулраад байгаа нөгөө төлөө шавьчны үед оршрох таатай нөхцөл бүрдээд байгаа юм хэдэн жилүүдтэй бид нэрийг таарад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр яхаа харахгүй бид нар энэ одоо өргөн хүрээтэй хамтын ажиллагаа хэрэгжүүлэхгүй болоод бид төрөний ярьсан одоо маш олон тооны гад талбайг хамарсан их тооны модыг одоо алдахын эрсдэл үүсгэж байгаа юм. Манай улсын нийт нутаг дэвсгэрийн 7.9% ойн сан бүхий газар эзэлдэг. Энд дэж эдгээр ойн сангийн нөөцийг хортон шавьжинд идэгдэх дороотоос хамгаалах нь шинээр мод тарих суулгахаас дутгааргүй чухал ач холбогдолтой. Харамсалтай нь манай орны 11 аймгийн ойн сан бүхий газар Богдхон уулын тусгай хамгаалалт газар, Горьх Тэрэлжийн байгалийн цогцлолборт газар, Улаанбаатар хот орчмын Ногоон бүсийн ой зэрэг нийт 700 мянган га талбайд хөнөөлт шавьж тархаж модыг өвчлүүлж мөхөөж байгаа нь судалгаагаар тогтоогджээ. Нэг яралтайгаар үр дүнтэй арга хэмжээ хортон устгал хийхгүй бол 1.1 тэрбум мод өгөхөж 126 мянган га ой сан дороотод орох дүгнэлтийг ойн хөгжлийн судалгааны төв гаргасан байна. Мод тарих нь бол байгаль орчинд маш ач холбогдолтой гэдгийг мэдж байгаа бидний бүгдээрээ. Тэрний хажуугаар одоо байгаа модоо хамгаална, цаашид энийгээ өршөө үржүүлнэ гэдэг бол яг мод тарихтай хэмжээний бол маш чухал ач холбогдолтой ажил. Эрүүл ой төслийн ой модыг эргүүлжүүлэх хордон шавьчнаас салгах ажиллагааг Thomas Eyre компани агаарын хөлгүүд гүйцэтгэх юм. 2012 оноос хойш Thomas Eyre-ийн онгоцууд нь нийт 800 мянган га талбайд улсын болон орон нутгийн захиалгаар ойн хордон шавьчтай тэмцэх ажлыг гүйцэтгэжээ. Судалгаанд Сэрүүн бүсийн ойн 1 га талбай 450 ширхэг том мод 2900 орчим нялх мод ургадаг гэж тооцоолдгоо. Үүгээр баримжаалбал Thomas Eyre компани онгоцууд давхарсан тоогоор 2.7 тэрбум модыг 2012 оноос хойш 10 жилд эрүүлж байсан байна. Ажлын үр дүнг мэрэгчлэнүү шалгаж хянаж үзээд 93-98% гэж дүгнсэн байна.